За өнөөдөр болохоор чи та бүхэндээ удааны гурлаар нисэн торт хийж үзүүлье. Түрүүлээ удааны гурал 300 г. Амийн одоо энэ давсгаа давснаас жижигхан алхаад за нэг хийе. За тэгээд ийм бор одоо хэлсэн чихнээс цаасан аягаар нэг хийе. 50 г. Бекон паудер за жижигхан алхаад нэг хийе. Шанцай жижигхан алхаар нэгэ. За өндөг нэг хийе. Цаасаагаар суу бас нэг хийе. За тийм маш сайн ингээ утгаад өгнө. Хаад хойлоод дөрөв сүүнээсээ жоохон ийцэн болохоор тэгээд жоохон нэмэт хийчихье. Ерөнхийдөө бол цаасан аягаар нэг одоо сүйдэг байгаа шүү. Тэгэх хатасан суудлынс хийх маш гоё амттай. Өөрөө хийсэн одоо хэмжээгээр хийж болно. Миний удаал их их туснаа гоё амттай гэдэг учраас бүхэлсэн маа. Хийгээд замын маань одоо самарны цогцол байгаа. Тэрнээс өөрчлөл. Хоёр. Хоёр үтгий чи. За тэгээд амын одоо кюмийнха том хэмжээний одоо юм хариулын тав байгаа. Тэрэ амийн одоо энэ усан үзмийн одоо яснаас гараж авсан 9 гиснасаа маш багаар хийгээд за сайн тэгээд тараагаад үгүй. За тэгээд зурсан ботаны хавхурлыг сайхан тараагаад хийгээд үгүй. Үлээлэг дооруулсан нэгэ цохоод их юм бол гоё тарагдана. За тэгээ өөрийнхөө дэгдий гэсэн туртаа самар үзэн одоо юу вэ тээ хийж болно. За яхтасан үзэн нэлэн нэг тавиад дэрэс намайгийн одоо энэ савны цоглуул байгаа. Тэрнээсээ мери хамаас хинжэрж болно. Тэгвэл ямар ч сам гэж болно. Ямар ч удаа тийм үзм гэж болно. За тэгээд индукшн дээрээ пенюри 180 градус дээр 25 минут хөрвүүлээ. Одоо болгоно. За тэгээд 25 минутын дараа эргүүлээ. За тэгээд пенюри 180 дээрээ 15 минут болоход болно. За
тэгээ болчлоо. Маш гоёмжтой.